Орон орны залуучуудын дунд Солонгосын хаалын үг их соёлын давлгад тархснаар бүгд найрамдах Солонгос улсын гадаадын жуулчдын сонирхлыг ихээхэн татдаг орнуудын танд орсон. Энэ чухалаараа тус улс нь аялал жуулчлалын салбартаа харамгүй хөрөнгө оруулалт хийж, гадаадын жуулчдад Солонгос орныг сурталчилан танилцуулах үүднээс дэлхийн 20 гаруй орнд аялал жуулчлалын төлөөлөгчийн 33 газраа нэгээд байна. Энэ удаад 32 дахь төлөөлөгчийн газар нь КТО Улаанбаатар болж байна. 조명을 받고 있습니다. 그래서 Эрүүл мэндийн асуудлаар солонгосыг ихч орчдөг байгаа. Энэ асуудлууд дээр бид нар бас дэмжиж ажиллах зорилготой энэ салбараа төлөөлөгчийн газраа нээж байна. За дараагийн асуудал нь гэвэл солонгосчууд гэсэн Монголыг зорих их сонирхолтой байгаа. Тэгээ Монголын талаар Монголын мэдээллийг бас солонгос таниулахын тулд энд үйл ажиллагаагаа эхлүүлж байгаамаа. Нэлт ивэр бүгд найрамдах Солонгос улсын аялал жуулчлалын төрийн өмчит корпорацийн Монгол улс дахь элч дуусчнаар явтун шиг шоуны шилдэг оролцогч гантхоог өргөмжилж батламж ордуулсан юм. Тэрээр хоёр орны найрсаг харилцаанд тулгуурласан аялал жуулчлалын хамт ажиллагааг идэвхжүүлэх гүүр нь болохын тулд чармайх болно гэдгээ илэрхийллээ. За мэдээж та бүхэн мэдж байгаа тийм хоёр орны одоо онгоцны билетний одоо мөнгө төрөгч байт юм уу очоод тийм одоо найдвартай эмнэлэгт одоо тэг үйлчлүүлэх за юу ядгийн нийт монголчуудад энэ одоо тулгамдж байгаа бүхий л асуудлыг бас энэ байгууллага манд амжилттай тодорхой шийдэл төрөх болов уу гэж би найдаж байгаа. Энэ үйл хэрэгтээс өөрийнхөө хүч одоо бололцоог дайчлан ажиллах болно. КТО Улаанбаатар төлөөлөгчийн газар нь Монгол улсад үйл ажиллагаагаа эхлүүлснээр Солонгосын аялал жуулчлалын бүс нутгууд аяллийн маршрутыг аялагчдад болон Монголын аялал жуулчлалын компаниудад нээгч харилцан мэдээлэл солилцсон хамтран ажиллах нөхцөл бүрдэж байна. Нэмэлт мэдээлэл болгон хүрэхэд сүүлийн 5 жилд Солонгос улсыг зорих монгол жуулчдын тоо 9.6% өсч өнөөдрийн байдлаар бүгд найрамдах Солонгос улсад оршин сууж байгаа монгол иргэдийн тоо 30 мянгад хүрээд байна.